Засгийн газраас 2017 оны 6 сард улсын хурд өргөн барьсан энэ 7 өдрийн чуулганаар хэлэлцэгдэх гэж байна. Энэ асуудлаар өчигдөр улсын хурдах Монгол Ардын намын бүлэг хэлэлцэж өөрчлөлт хийх өргөн хүрээг хамарч байна гэж үзсэн. Харин зарим гишүүд энэ хуулийн өөрчлөлт аливаа иргэн төрийн байгууллагад гомдол гаргах нөхцөлийг үгүй хийж байгаа үйлдэл гэсэн байр суурийг илэрхийлж байна. Засгийн газраас 2017 оны 6-р сард энэ хуулийн төслийг улсын хурлд өргөн барьсан бөгөөд энэ 7 өдөрт чуулганаар хэлэлцэх юм а. Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн зүгээс засгийн газраас өргөн барьсан захиргааны ерөнхий хуульд оруулсан өөрчлөлтүүд хэд өргөн хүрээтэй байна гэж үзэж байна. Монгол улсад захиргааны шүүх байгуулагдсанаар хүний эрхийг хангах албан тушаалтнуудыг дур зоргоороо авирлах байдлыг хязгаарлах том дэвшил гарсан. Тиймээс энэ хуульд өөрчлөлт оруулахдаа тодорхой хязгаарыг барих ёстой гэсэн байр суурийг зарим гишүүд илэрхийлээд байгаа юм а. Иймд зөвхөн улсын хурлын шийдвэрийн дагуу засгийн газрын гаргасан шийдвэрийг захиргааны шүүх хянахгүй үндсэн хуулийн цэцгэнх нь оновчтой гэдэгт бүлгийн гишүүдийн олонх нь санал нэгдсэн байна. Харин зарим гишүүд энэ хуулийн өөрчлөлт бол иргэний эрхийг хязгаарлаж төрийн албан тушаалтанд давуу байдал олгож байгаа хууль гэдгийг онцолж байгаа юм а. Анх энэ хуулийг өргөн барихдаа эрдэнтийн 49%-ийг тийм ээ шүүх шийдэд байгаа учраас энэ захиргааны ерөнхий хуулийг оруулж ирсэн гэж ярьсан. А миний мэдчээгээр бол тэр захиргааны ерөнхий хуулийч чинь хүчин төгөлдөр байхад энэ эрдэнтийн 49% шүүхэд 100% шидэгдээд дууссан юм байна. Ерөнхий шүүх чинь хариуга өгсөн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ худлаа байна гэдэг нь нотлогдсоо. Би анханасаа байр суурь хатуу байсан. Ерөөсөө шүүхгүй болохыг гэдэг чинь одоо энэ бол буруу. Засгийн газрын альва шийдвэр бол нийтийн эрх ашигыг хүндсэн байдаг. Тэгэхээр энэ нийтийн эрх ашигыг хүндсэн асуудлаар иргэд өнөөдөр юу гэдгийг шүүхэд гомдол гаргаж явах бүрийн эрхтэй. Жишээлбэл одоо энэ жижиг дунд үйлдвэрийн сангийн зээлээс эхлээд нийтийн эрх ашигын төлөө гаргасан шийдвэрээр шүүхэд гомдол гарах эрхгүй болчихоо. Нийтийн эрх ашигыг зөрчсөн шийдвэрээр. Жишээлбэл одоо юу гэдгийг засгийн газрын нөөц санд авлаа гэхэд хүн гомдол гарах эрхгүй болчихоо. Хин нэгэн хурж ирээд байшингийн буулгаад тийм ээ за газраа чөлөөлөө. Ягаад гэвэл наа чи одоо хурдны зам барина гэхэд нөгөө хүн үгүй миний үн төлбөр мөнгө төгрөгөө тийм ээ авья. Наа шийдвэрээ ядаж энэ нөгөө юу гэдгийг ерөнхий төлөвлөгөөнд оруулсан байна, оруулаагүй нэгж маргах боломжгүй болчих байгаа байхгүй. Тийм учраас энэ болвол богино зайны маш аюултай үзэгдэл юм аа л гэж хэлмээр. Өөрөөр хэлбэл захиргааны ерөнхий хуулийн өөрчлөлтөөр улсын хурлын шийдвэрийг захиргааны шүүх хянахгүй болон гэсэн байр суурийг баасан хөгшин илэрхийлж байгаа юм. Харин Монгол Ардын намын бүлгийн дарга тогтох сүрэн энэ асуудалд улсын хурлын шийдвэрийн дагуу засгийн газрын гаргасан шийдвэрийг захиргааны шүүх хянахгүй үндсэн хуулийн цэц хянана гэдэг хэлбрээр явж байгаа. Энэ хуульд өөрчлөлт оруулснаар улсын хурл хууль бус шийдвэрээ хамгааж үлдэх боломж бүрдэхгүй. Харин улсын хурлын шийдвэрийг хяндаг байгуулга нь үндсэн хуулийн цэц болно гэсэн байр суурийг илэрхийлж байгаа юм. Чуулганаар 7 хоног бүрт үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хилэлцэж байна гэлээ. Захиргааны ерөнхий хуультай холбоотой гол жишээ нь эрдэнтийн 49% маргаан юм. Улсын хурлаас Монголын ард түмний язгуур ирэх ашгийг эрхэмлэн үзээд эрдэнтийн 49%-ийг төрийн мэдээлэл авах шийдвэр гаргасан. Гэтэл засгийн газрын шийдвэрийг захиргааны шүүх хүчингүй болгоод ажил тагчиг зогсчиход байгааг мөн онцолсон юм а.